Nu uitați, heroic special ce-am. Magic Square. Та, ог нь имч байх хэрэгтэй байхгүй та. Өдрийн мэднэс дээр нь яс гэж бодтой. Яг нэг юм ам огцтой өдрийн гуураар гэж бичсэн шүү дээ. Чи үүс. Өөрөө ойлгодог. За яха. За. За сайн байна уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Криптоверс ээлж нэг дугаар та бүхэнд хүргэж бэлэн боллоо. Энэ дугаар аяга амтлагтай. Энэ бурхан багшийн дүүцүүд бичиж байгаа. Дүүцүүд. Тэгэхээр энэ одоо дугаарыг үзэж байгаа юм бол яг дотор ингээд нүдэ ханаад бодоод доор нэмэх 3 гүч коммент бичих юм бол өссөн 3 услан биелдэг гэж харсан. Тань тий. За ингээд бурхан багшийн дүүцүүд та бүхэн маань бурхан багшийн зүрхэн дэргийг 3 удаа уншаад ирсэн нь манай коммент сэт 3 гүч бичих юм бол таны одоо байга портфолио чинь 3 дахин өвжөж 30 дахин өсөх юм гинэ. Гэвэл цаас мас гаргаж таш. 41 жилийн өмнө биргэлээ хийгээ тэ. За криптоор юм байна да. За криптоор сонирхолтой юмнууд яг болсон басан. Гэхдээ энэ донд хүлээлттэй байсан зүйл болгонгууд Nvidia гэдэг компани тайлан байлаа. Нэгдүгээр хүлээлтийн тайлан. Үүдүн хэрхэн яаж гарах вэ гэдэг. За өнгөрсөн дугаар дээр бол ярьжсэн. За Nvidia-гийн тайлан бол угаасаа хүмүүсийн хүлээлтийг давж гарна. Тийм учраас AI coin-ийг өснө гэдэг урьдчилан өссөн байсан. За яг тэр хүлээлтийн дагуу Nvidia-гийн одоо орлого бол 18% өссөн байна. Нэгдүгээр 18% одоо өмнөх хөлтэй харьцуулахад өнгөрсөн оны дөрөв дэх талтай харьцуулахад 18% өссөн байна. За тэгээд үүнтэй холбоотойгоор Нью-Йоркийн одоо хөнгөн зах зээл дээр хувьцаа нь 6% өсч, за нэг хувьцаа нь $1,000 хүрчээ. За тэгсэн чинь яг энэ мэдээ гарсны дараа AI токенүүд гэж яриад байгаа токенүүдийн бол ханшул унсан. За нэг binder өмнө sell-ийн үс гэдэг юм болсон. Энэ мэдээ ийм ахын ойлгомжтой гэдэг нь сургаар нь автсан хүмүүс маань заасан аа тийм. Vendor гэхдээ одоо 12% онлт үзүүлээд $10 хөвчлө унтсан байгаа. JRT 4%, Fetch AI 6%, AGIX 6% одоо Singularity гэдэг юм тох тийм. Тус тус унсан байна. За гэхдээ өнгөрсөн оны дөрөв дэх хэлэлд юу болж исэн бэ гэхдээ тэгэхээр Nvidia-гийн тайлан гараад ингээд огцон өсөлтөд гарах үед Vendor гэдэг coin 38% өсөлтийг 48 цаг дотор хийж исэн байгаа. Тэгэхээр яг энэ хоёрын хувьд нэг юм холбоо хамрал явчихсан байдаг хэлтэд байгаа тийм. Яг ер нь бол яг энэ coin-ийг санахч байгаа зүгээр хөрөнгө оруулалт хий гэж бодож байгаа юмс л яг нэг бүчиргүй leverage futures trade хийхээс илүү зүгээр хутлаж хаад илүү хямдхан болчлоо гэж бас харчлуул энэ тийм. За тэгээд Ethereum ETF батлагдах магадлал гэдэг зүйл маш хүчтэй яригдчих эхэлсэн. За 25% магадлалтай байсан бол 75% төсөлөө гэдэг. За тэгээд Grayscale, BlackRock, Bitwise гэдэг газрууд болонгууд хүсэлтэн дээрээ дахиж нэг засвар оруулаад тавьж өгсөн юм билээ. Шинэ баг ticker maker-ийнхаа нэрийг өсгөцөөс тийм. Тэгээд нөгөө нэг spot ETF Ethereum spot ETF халаа гэхэд тэр нөхөний spot RAF ETF бол баг stake-гээр хадгална гэдэг зүйл яригдчих байгаа юм шиг байлээ. Тэр нь юу вэ? Одоо нөгөө нэг биткойн авчаад ингэ зүгээр хадгалаад байгаа шүү дээ. Тэрнтэй адилхан Ethereum дээр болонгот авсан Ethereum ээ. Тэгээд ингэс нэг нүүдлүүг нэгэ ч юм ингээ stake-гээр шууд зүгээр авсан тэр чигээр нэг wallet нь хадгална гэдэг юм оролцсон юм шиг хуучин хүсэлт нь болонгот нэг тийм баг хадгалаад тийм хадгалах болох гэдэг юм шиг. Тийм өгөөж болохгүй юм шиг юм байсан юм шиг байна. Бид гэж ойлгосон. Нэг хальт уншаад өмөрхөд. Тэгээд Zaka Bitcoin ETF батлагдсан. За асуудал энэ дээр л ярих юм байхгүй. Ethereum ETF одоо байна тий. Аа тийм эсэргүү тий. Ethereum ETF одоо ингэж яригдчихэ тий. Яг ингэж батлагдахгүй дээр байна. Батлаж магадгүй гэдээ уучлаад бас өмнөсцөн байгаа тий. Ер нь бол эцсийн хугацаанд баг энэ дугаар гарч байхад баг мөрөн гарах байхаа. Тэгээд баг энэ нь 5 дугаар гарч магадгүй гэсэн. Америкийн цагаар 23 Америкийнхаар болгонд 23 24 гэхэлэр чан. Манайхаар 24 25 хэвцээ гарах гэдэг байна тий. 24 нь өглөө ч юм уу. Зөв зөв. За тэгээд энэ дээр CNBC-ийн Fast Money гэдэг дээр Brian Kelly гээд бас ингээд крипто ойлж байгаа гэж ярилцсан байна. За тэгмүүд энэ сайклын одоо энэ криптогийн өсөлтөө ингээд хамгийн гол том төсөл бол Bitcoin, Ethereum, Solana байсан. За Ethereum-ийн ETF батлагдчихаа гэж үү хай. За дахиад нэг ETF батлагдана гэвчих юм бол Solana-гийнх л байж таараа гэдэг тийм үнцгийг төвшүүлсэн байх тий. Тэгээд энэ нь бас хүмүүс нэлээд сонирхолтой өнцөг болоод нэр нь Twitter-т нэлээд бас яагаад үнэн байж болох юм яагаад биш үйлчлэх юм гэдэг зөндөө юмуд эргэцсэн. Тэр энэ Solana-гийн бас юу нэлийн өндөр байна те. Тийм. Тэгэл ялтчихуу бас энэ сайклын хамгийн өндөр өсөлттэй байсан coin-ийн нэг нь Solana дээр гарч байгаа 1000 coin байсан л та. Яг тэр үеийн coin шүү дээ. Гэтэл яг Solana өөрөө ч гэсэн бас нэлээд үсэн авсан л дээ. Тэр нцаач байгаа аргумент нь гэдэг юм бол Coinbase дээр Kraken-оор ингэ сэг шүүхтж байгаа. Гэтэл шүүхтгийн ер нь бол ингээд Coinbase ингээд бүртгэлгүй үн цаасыг арилжаасан бүртгэлгүй үн цаас гэдэг дотор Solana-г оролцсон явж исэн. Тийм учраас эн чинь ер нь ингээд үн цаас биш гэдэг нь хэлгүй орч чадахгүй байгаа. Тэгээд дээрэс нь futures-ийн ETF-ийн хувьд дээр бас нэг орж ирээгүй байгаа учраас ер нь бол тэр бол арай хол байхаа гэдэг зүйлийг бас
төвшүүлсэн байна. Би бас одоо энэ дээр зөв одоогийн бодлоор харах юм бол одоо чинь за биткойн ETF гарчлаа. За Ethereum хөглөө одоо Ethereum одоо гарахын мэддэг байхад араас Solana гэдэг юм гарч ирлээ тий. Тэгэхээр хэрвээ ингээд бас энэ дээр жаа тодорхой хэмжээнд цензуур тавихгүй бол бас нэг гайгүй market cap-тай томоохон гэсэн coin болгон ETF гаргаад байж яах вэ? Утгагүй болж магадгүй тий юм хөөс болчих магад. Тэгэхээр бас яг тодорхой хэмжээнд дээр жоохон зааг ялгаа тавиад яг за мэдээж Ethereum-ийг ойлгож байна. Одоо биткойн дараа орж байгаа. Тэгэхээр дараа дараагийн альткойнууд дээр болж яах вэ? Цензуртэй хандж магадгүй бах. Тэгээ бас урд урдны кейс ажих бас урднаас бүртгэл үнцаас гэдэг байгаад шүүхтэл авахчээс авахтайгуд гэдэг нь л асуудалтай л тийм. Grayscale ч нэг юм одоо нэг тийм олонний нээлттэй биш нэг тийм шиг юмтай ш та trusted. Тэн дээр нь ингээд бас яг Bitcoin Ethereum хоёроос бус зөнд олон coin тийм trusted байдаг. Харин энд дүнд Solana их бас байдаггүй санагдчихлаа шүү. Чамайг ярьсан чинь. Аа тэгээд юу бас намайг ингээд юм ярих хүмүүс юм ойлгоод байдаг юм. Харин тийм. Айгу анхуусан ойлгохгүй шүү. Тэр нэг юу энэс хат нөгөө манай ончин одоо алдтай ончин яналаас вилигүүг нэг сонирхолтой бас нэг жиргээ харагдсан. Тэр юу вэ гэдэг нь тэгэхээр дөнгөж саний биткойны нэг өссөн хөдөлгөөн ингээд нэг сар очим ингээд цугларсан шорт вейс хийжсэн тэр волюмуудыг бүгднийг ликвидэт хийсэн гэдэг зүйл яригдчихсэн. Найс. Ясаа энэ өсөлтийг бас юу таавсан байна. Одоо сая нэгэн цаг үед нэгэн цаг үеч явахтай ер нь саяхан л одоо ETF-ро орж байгаа мөнгө урсгал маань зогслоо, баг хасрахгүй орлоо гэдэг мэдээ нэлээдгүй явжсэн бол эргээгээд маш хэмжээний мөнгө урсгал бол буцаад биткойн спот ETF руу орж эхэлсэн. Тэгэхээр энэ хэдөө бол томоо хөрөнгө оруулагчнаар ч гэдэг юм уу эдгэр манаас ханшиг бол за дэшиг шинэ оалтам хайгээд унлаад гэхдээ бас нэлээдгүй хол ол унахгүй байна гэсэн дүгэлтэн дүрээ буцаагаад жоохон энэ бол сэтгэл хямдхан үний мэн гэдэг маягаар хөрөнгө оруулалтаа дахиад хийгээд эхэлчүүдээ гэсэн хүлээлттэй бол байна. Дээр нас яг мэдээж Ethereum ETF-ийн том нөлөө байна. За дээр нас сонгууль ойртож байгаа талбартаас нэлээдгүй хүчтэй скрипто гэдэг сэтгэмнээс нэлээ. Ер нь хөрөнгөний зах зээл гэдэг нэлийн том өсөлт юм болчоод байна л да. Дээр нас Трампын нөлөөч байгаа хөөх тэ. Трамп ч одоо Америк нэгдсэн ерөнхий сонгуульд өрсөлдөж байгаа гэдэг. Дээр нас скриптог бас нэлээдгүй их яриад байгаа бас донейшн аваад хэлсэн шүү дээ. Манайс донейшн аваад доор данс бас яг Трамптай адил бидрийг дэмжмээр байл. Дэмжээрэй гэж. За тэгээд хүлээлт нь хүлээлттэй байгаа. За Zika Sync Laser-ийн airdrop бас байгаа. Тэгээд Laser дээр бол юу асан? Хэрвээ та ямар нэгэн байдлаар Age of Farm хийх гэж оролцсон бол өөрөө ингээд би тэгж оролцсон гэж мэдүүлэх юм бол нийт өх одоо ингээд 100% гэж байгаа Age of Farm 15% гэж өөрөө ингээд үнтер мэдүүлсэн хүмүүстэй бол ингээд хуваарлана гэсэн мэт. Урд урны дугаараас ярьжсэн тийм. Тэгээд тэгсэн чинь энэ дээр бол ер нь бол Laser-ийн багийн зүгээс бол ингээд 2 сая гарын хайг бол юм фармын хайгуд байна гэж үтсэн. Гэхдээ бүгээр яг онцтой байх үднээс ингээд self reporting нэмээд 803,000 гаруй хайг бол ингээд өөр өөрсдөг бол түүс фарм гэж нэг ашигласан гэдэг нь ингээд мэдүүлсэн байгаа юм байна лээ. Чи мэдээсэн. Ат мэдүүлдэг. Тэг гүүргээр гар яваа тий. Энийг одоо тэд үзэн гэж байхгүй даа. Үзэхгүй хөө. За тэгээд forecaster гэдэг төсөл 150 сая долларыг хөрөнгө оруулалтыг бас босгож чадсан байна лээ. Тэгээд хэрвээ та энэ төслийг одоо сонсож байгаа бол сонирхоод судлаад үзээрэй. За нэг иймэрхүү мэдээллүүдийг би мэдлээ. За бас сонирхолтой зүйл хэмээн CNBC-гээс мэдээ авсан байна лээ. Хэрвээ та яг том шиг ганц бий унд шаналж яадаг бол крипто сан сонирхоод үзээрэй. Яг тэ олон уста бол крипто сонирхтыг эзэмшдэг хүнийг бол дейтэнд явах магадлал айгүй өндөр байна гэсэн юм судалгаарсан. Би өмнө крипто сонирхдаг байх та. Яаж хүн дээр ирсэн гэж? Аа тийм ээ. Реклам шиг нэгэш. Зөвхөн бол ингээд энэ таны мэдээ бол ерөнхийдөө бол Ethereum ETF дээр юм хэд зах зээл бол нэлийг хүлээлттэй байна тийм. Гэхдээ мэдээж Ethereum ETF батлагдлаа гэдэг мэдээгээр бол ханшулт хөдөлсөн бас айхтар огцсон үсэхгүй байна. Яагаад вэ? Яг хэдүүлээ урдны түүхийн ахын бол хэдүүлэнд нь Bitcoin spot ETF мэдээ байгаа. Мэдээж гарсан батлаглаа гэсэн мэдээгээр бол өсөөгөө харин ч илүү унжаагаад тэндээ жоохон шигшиж байгаа байж байгаа нэлийн өсөлтийн хувь нь орж исэн учраас энэ удаагийн хатараас магадгүй гэсэн хүлээлт бол байна. Гэхдээ яг Ethereum дээр бол яг Bitcoin дээр байгаа шиг бүрийн амар ихтэлтэй бол market хүлээлтгүй байна л да. За энэ дээр би нэр хэдэн хоёр мэдээ бас марччих. Юу асан мэлээ? Binance дээр ингээд launch pool дээр ч юм уу ингээд гарсан төслүүдийн сүүлийн ингээд баг 30 төслийг ингээд харьцуулж харсан хүмүүс байгаа байхгүй. Тэгээ харахад бол Binance дээр гарсан сүүлийн 30 төсөл ер нь бол бүгд 80% өн. Ихэнх нь ингээд бүгд 80% нь бол ингээд гарсан үнээс хойш ингээд дандаа унтсан байгаа юм лээ. Тэгэхээр юу хийх гэдэг нэг гэдэг тэгэхээр угаасаа хүмүүс Age of Empires launch pool-аар авсан төөкнөө арьж эхлэн гоц зараад гарахыг илүү сонгож байгаа юм байна. Яахгүй шүү дээ. Хадгалахыг хүсэхгүй шүү дээ. Тийм. Тэгэн гоц хэрвээ үнэхээр ирдүүтэй coin гарсан бол та бас хүлээж байгаа доороос авах боломжийг өндөр байгаа юм шүү, тийм. 80% магадтай ч юм уу, тийм. Тэр одоо нэг launch pool-аас унтсан байгаа төслүүдийг харж байгаа. За мэдээж энэ бол ирээдүйдээ мэнэ гэсэн төслийг одоо худалдаа авалт хийх юм бол илүү хямдхан. Бас дэжгүй өмнө дээр position хийлээд авах боломжтой л гэсэн дүгнэлт юм байна, тийм. Тэгэд яг уу бас нэг тийм хов маягийн мэдээ байгаа даа. Хов болох үедээ наачаа. Харин тийм.
Энэ чинь 2 3 хонтой байсан гэдэг. Сизигийн нэг хуучин баруун гарна. За байсан нөхөр. Нэг план гэж төслийг одоо Telegram-д хэрэглүүлсэн юм байна. Плам аа. Тэгээд энэ нэг Notcoin-тэй адилах бас ингэ дээр нь дарж оноос хөлөлдөг төсөл. За хэрвээ та мэдээллийг авах юм бол манай Telegram суглаас ороорой. Тэгээд ямар нэгэн байдлаар тийм ямар нэгэн байдлаар нэг мөнгө өрөхгүй учраас бас орлууд үгүй зүгээр авах гэж бодож байна. Тэгээд Initia гэдэг төслийн тестнет бас явьж байгаа. Ер нь та тестнет гэдэг үгийг сонсох юм бол мөнгө олцохгүйгээр зүгээр даалгавар хийгээд эйрдропт олцох боломж юм байна л гэж ойлгоорой. Тэгээд Initia-гийн эйрдропын 2 дугаар 7 хоног явж байна. 8 хоног үргэлжлэн. Тэгэхээр та одоо сонсож байгаа бол бас манай Telegram руу ороод зааврын дагуу хийх боломжтой байгаа шүү. За ингээд ер нь бол мэдээ нь бол энэ хүрээ дуусах юм. Хэрвээ та крипто салбарт анхудаа хөл тавьж бич хийж байгаа бол Binance болон Ski-ийн Bybit бичиг шалаарай. За Forex сонгоч юу вэ? XM болон Mot Forex-ийг бас давхар саналлаад байгаа тийм ч чи. Маш Mot Fund дээр юу та? Промо кодтэй CVR гэсэн кодыг ашиглах юм бол дурын фондноос 10% төлөх боломжтой. За мэдээж XM дээр анх үртэл төсөж байгаа бол эхний шууд $30-ын XM-с өгч байгаа. Тэгэхээр энэ хэд бол тэр $30-ыг өсгөж чадчих байгаа бол өөртөө итгэлтэй аваарай. Тэгээ мөн эсвэл тэн дээр хэлээ жоохон туршлага хөрвүүлээд аваарай гэсэн байдлаар эдгээр байгууллагатай хамтарч ажиллаж байна. Мөн манайтай хамтарч ажиллах байгууллага бол доороо бас зөвлөс маараа. Бид нар сонгуулийн ирэх юм шигсэн аваа мэт гэж үү. Чи яа. За за. Би яваа. За техник шинжилгээний давтамж морил. За тэгэхээр хэдүүлээгийн бас дугаарыг гаргацсаар байтал ямарчсан. Ethereum-ийн spot ETF бол ямарчсан батлагдчихлаа. За тэгэхээр одоо энэ хэд бол ETF батлагдахаар ханшинд ямар нөлөө үзүүлэх боломжтой вэ гэдэг талаар ерөнхийдөө дэлгэрэнгүй Ethereum суртаа нэлээ яваа. За дээр нас ETF батлагдчихлаа. Тэгэхээр ерөнхийдөө бол зах зээл дээрээ сүлээтэй том том мэдээлэл бүгдлээрээ ирэх гарлаа. Тэгэхээр одоо бас altcoin season хийх боломжтой вэ? Одоо юу нутхгүй их болох уу гэдэг талаас ярилцъя гэж байна. За ярьсан биткойн доминанс. За BTCD буюу бит нийт зах зээлд одоо эзэж буй биткойны хэмжээ байгаа та. Тэгэхээр энэ маань ерөөхдөө доошоо үнэлтэд хөдлөн орж ирэх юм бол за альткойн бол ерөөхдөө дээш өснө гэсэн. Бис ерөөхдөө бол мессеж бол бидэнд өгдөг юм хааш байгаа та. Тэгэхээр ихэд энийг харвал за ерөөхдөө бол доошоос цэг магадaltaй. Батарь нь үсэж байгаа. За тэр дотроо дахиад нэг иймэрхүү жижиг батарь нүсэж байгаа. За энэ хөдөө нэг дэше стрэй буцаж орж исэн бол шүтрийн байдлаар энэ хэд бол доош стрэж яа. Тэгэхээр эхний харах цэгийг бол энэ батарьны доотлын тренд лайн байгаа. За эндээс ирээд доош ингээд стрэйд явах юм бол за чухал спорт бүс рүүгээ тэмүүлгүй жоохон уналтын үлгэн дээр альткойнууд маань жоохон маркет кап нь тэлээд өсөлтийн үлгэн орж магадгүй маа гэсэн таамаг бол байна. За хэдүүлгийн тотал 2 дээр гарч исэн таамаг. За энэ хэд бол тунд ажиу яваад ирсэн. За яваад ирэхдээ юу болж байна вэ гэхээр за эндээс хэдүүлээ. За энд жоохон range хөлхөн орж ирж байгаа. Дэш стрэйд ад дээр нь засгүй бол back дээрсэн дэшигээ оролтын хөлхөн бол дэжгүй гэж харж ирсэн бол за ямар ч өсөсөд ороод ирсэн. За өсч орж ирэхдээ бүр дээдлийнхэн trend line-ыг дэш хэвдсэн. За дэшигээ бүр гарч ирээд одоо энэ дээр гой pull back хөлхөн орж ирсэн байна те. Доошоогоо нэг week татаад за эндээс л нэлийн олон ерөөдөө маркет капнууд нэлийн доош тийшээ савлсан байна. За тэгсэн ч гэсэн candle маань still bullish байхныхаа дээр хагдсан байна. Тэгээд дээр нь стэрсэн дажгүй pullback хөлгөн орж ирж байна удаа гэж харж байна. За дээр нь бас би нэг юм харуулъя гэж бодсон юм. За нэг дээр дээр тавьчи. За биткойны spot ETF ерөөдөө хөсөлт нь өгдөө. За ерөөдөө нэг сар орчим 2-3 сарын deadline хоёрсоо хугацаа тулна гэдэг хуцаа явсаар гад ихэд бол сургаар бол нилээдгүү өсөлтөөлхөн орж иж исэн. За тэгээд яг биткойн спот ETF маань за нэг сарын ихэд бол нэг 1 сарын 11 авцаа батлагдсан. За түүнээс хойш юу болсон бэ гэхээр за ихэд мэдээгээрээ шууд уналтөөлхөн орж исэн. За энэ дээр нэг 21 орчим хувийн уналт биткойн дээр унж орж ирээд за эндээсээ харин буцаад нэг 92 орчим хувийн өсөлт үзүүлээд шинэ all time high хийцэн баг. За шинэ all time high хийснээс хойш юу болж байгаа гэхээр за энэ л дэжгүй юм. Correction нөлгөн буюу нэг том bullish pattern үүсэт яваа гэдэг бол одоо бүгд надад л зүгээр мэдчихэж байгаа хаа. Тэгэхээр одоо Ethereum дээр юу болж байгаа вэ гэхээр батлагдчихлаа. За Ethereum-ийн хувьд бол өчигдөр хэрхэн савлсан бэ гэхээр үүрэл юм да. За нэг 10 орчим хувийн
савлгаа орж ирээд за буцаад ирэхэд бол маш том кандл татсан байна. За бага цагаар орлоо харагдана да. Маш том кандл татаад дээрээ хагдсан. За тэгтээ энэ маань өөрөө доошоос тэр маталтай батарейн зураад. За тэгэхээр ерөнхийд бол дахиад нэг жоохон үнэлт өгөн орж ирээд ерөнхийд бол нөгөө ETF-ийн батлагдсан учраас ETF маань хэзээ арилж чадахгүй гэхээр амралтын өдрүүдээр бол арилж чадахгүй маркет маань хаагдчихна. Тэгэхээр 2 хоногийн хугацаанд за ерөнхийд бол амралтын амжилттай маркет хаагдсан учраас ерөнхийд бол жоохон үнэлт өгөн орж ирээд за ер нь тэгээд чихсэг үнэлт өгөн орж иж байгаад нэлээд том үнэлт өгөн бол орж ирэх болов уу гэсэн бодол байна. За тэгээд гарсан энэ импульс хөдөлгөөнийг үл хэрэгтэй ийш орж ирнэ гэсэн таамаг гаргаад яваа. Тэгэхээр одоо эндээс баг зэргийн үнэлтийн хөдөлгөөн орж ирээд тэр үнэлтийн хөдөлгөөн маань өөрөө нэг юмрхүү буулаж батарей нүсэх юм бол энэ том батарей та нийлээдчихгүй яад батарей нүсэх юм байна. Тэгээд эндээс оролт хийж чадаагүй үнд ч гэсэн тэгээд жүжигч гэн буулажтай нүсэх юм бол оролт их гой боломжуудыг за эндээс риск энтри, стрүлэд энтри за эндээс дахиад доо харж байгаа энтри ч юм уу те. Энэ байдлаар илүү гой позишн эзлэхэд их тохиромжтой цаг үе ирэхэд болж байгаа хүлээж агаад идэх боломжтой юм болоо гэж хараад байна. За ямар ч зүйл дэ батлагдсан учраас за мэдээж ирэлт бол ихсэх баг. Тэгэхээр юм хэд бол ирэлтийн нэлээдтэй хойлоор дээшээ бол ханш маань өснө гэж харж байна. Төдийлөн бас айхтар шорт арилж байгаа бол эндээс бол төлөвлөж бол чадахгүй байна. За ямар ч эхний байдлаар шорт арилж харъя гэвэл за энийг харж агаад энэ паттерны доошс зүйлээ энэ чахаан жижигхэн Бэрэштэй нүсэх юм бол доош хэсэг баг зэргийн нэг day trade маягтай short арилж байгаа бол хийн. За ерөөхд бол том цагаараа бол за futures арилж байгаа барьж авах жоо хэцүү байх учраас dollar cost average буюу за тал талаар нь хуваагаад spot-оор одоо эндээс судалтаж аваад дахиад нөхөн бол судалтаж аваад дахиад уналтаж судалтаж авах юм бол ерөөхд бол ингээд уналтууд дээрээс нь судалтаж аваад байвал аста өсчих юм бол за авсан дундаж ханьч юм бол нэлийн доор дэжгүй гой позишн болоод эхэлчихсэн. Тэгэхээр ихэд бол жоохон спот арилжааг одоо сонирхол дэжгүй баха гэж бодож байна. За спот арилжаа яагаад санал болж байгаа гэхээр одоос нөө Ethereum маань ETF батлагдсан учраас Ethereum layer 2 төслүүд байгаа. За тэр Arbitrum за Optimism гэдэг юм уу те темирхүү төслүүд дээр бас нэлээд том bullish мэдээ гэж хараад байгаа. Тэгэхээр ихэд бол Arbitrum ч гэсэн ETF-ийн мэдээний сургаар нэлээдгүй том савлгаанд оржсэн. За тэгэхээр энэ маань өөрөө бас л том цагаараа дээшээгээ явах том гой мэдээ бол таарч. За ингээ харах юм бол Arbitrum маань бол нэлээд сайхан дээрээс унаад ороод ирсэн. Ун зорж явахдаа эндээс болоод шүү bullish бит энэ үед сэтрээ доо өвдсөн. Тэгэхээр одоо энэ дахиад жижиг correction хийх орших юм бол дээшээ гой long арилжаа. За SQL spot-ор хөдлөж авах хөдөлтэй ч хааш дээр ирэх болов уу гэсэн таамагтай бол байна. За ихэд бол Bitcoin ETF, Ethereum ETF 2 бол нэмэрхүү байдлаар хараад байна. Тэгэхээр ихэд бол энэ уналт маань хэр удаа үнсэ. ETF батлагдсанаас хойш за нэг 10 орчим хувийн 10 12 өдрийн орчим хувийн уналт орсон байна. За энэ хооронд юу хийх вэ гэхээр за томоохон нөгөө нэг asset management компаниуд маань за Ethereum ETF-ийг худалдаж аваач э гэдэг энэ хүүхэд бол промошн за ихэд бол сурчлагаа хийгээд эхлэх баг. За тэгэхэд тэрний дараагаар хөрөнгө оруулагчид орж ирсний дараа хань шууд нэтэнсэ өсөх баха гэсэн таамагтай бол байна. За биткойн дээр шинжлэх ухааны нэг апдейт хийгээ явчихэ. За биткойн дээр юу болж байгаа вэ гэхээр за хэдүүлээ энэ болоштойг харж байгаа. За ярсан дэшэстэд энэ жижигэн пул баг л оржээд том өсөлтөө үлгэн ороод ирсэн. За энэ өсөлтийн хөлгөө маань бол эндээс ханаад за буцаж омж орж ихтэй. Одоо л ерөнхийдөө дахиад нэг юм пул бак хөлгөө орж иж байгаа болов уу гэсэн таамаг бол байна. За энэ буулаж бит нэг яагаад ингэж зураад байгаа юм бэ гэсэн бас нэлээд их таамаг их асуулт ерөнхийдөө ирээд байгаа. Ерөнхийдөө бол эндээс ингэ харвал илүү олон одоо ориг цэвэрхэн шалгацсан учраас энийг нь фейк аут гэж үзээд ерөнхийдөө миний хувьд бол ингэж зураад байгаа. За яг ингэж зурсан ч болохоор харагчлаа юм л да. Одоо бол ингээд сурах эндээс харъя. За нэг 5 цагаар нарал харч. За дэйли дээр бол ерөнхийдөө нэг дэшээ нэг хайлт цэцэрсэлтийн хөдөлгөөн бол орж ирсэн л юм байна яг. Цэвэрхэн доороо шалгаагаар харагч. За тэгэхээр энэ яах вэ? Миний хувьд бол энэ шинжилгээндээ бол харсаар байгаа. За дээр нь бас Сирений шинжилгээндээ нэг апдейт явуулъя. Сирэ айгүй гоё барьж байгаа.
За Siri бол Median Line дээрээс харж ирсэн. За Median Line дээрээ шистрээд Fallback хөтлөнгөө орж ирээд өсөлтийн хөтлөнгөө орсон. За өсөлтийн хөтлөнгөө орж ирээд хаана очиж зогссон бэ гэхээр Siri-ийнхаа Deadline Parallel Line дээрээс хариулт одоо шуунцсан. Тэгэхээр одоо за энэ Siri-ийн 05 төвшин дээр гараад үтсэн чи. За ингээ харвал энд бол нэг цэвэрхэн шалгасан юм байна. За орт нь эндээс л нэг жоо хариултууд авч ирсэн юм байна. За тэгэхээр орт үлээ дараа. За одоо бол 05 төвшнийхэн доошо нэг орж ирээд за ихэд л дээр нь динжигнэт байж байгаа юм байна да. За тэгэхээр ихэд одоо л яг арилжааны юу бол алга план бол ихэд гарахад болж байгаа хэцүү байна. Яагад гэвэл мэдээ гарчлаа. Тэгээ мэдээ талбад онлайн төлөв хараад ирсэн. Одоо харин жоохон хүлээлттэй байдалтай байдгийм үү да гэсэн бодолтой бол байна. За ингээд харуул нөгөө нэг буулын шүтээр энэ чинь pull back хөдөлгөөн хийсэн. За би энд өглөө нэг юм батарна зурсан. За энэ батарны яа зурсан бэ гэхээр this parallel channel авч жагаад индарл ингэж л огтх юм байна да. За ингээ харвал том буулын шүтээн манд дэш сэтэрсэн. За сэтэрхтэртэй гоё сэтрээд за эргэж ирээд дахиад буулын шүтээн цэвэрхэн үүсгэтэйгээд авах. За доор нь буулын шүтээнийхэн шалан дээр спорт авч जैन. За дээр нь том батарейныхаа урд нь таазсан л одоо эргэж шал болж байна гэж харж болж байна. Тэгэхээр эндээс бас дайжгүй бас риск энжер хийхэд бол дайжгүй харагдчих байна. За ихдээ USD dominance-ыг бол харчи. За USD dominance-ийг болохоор том bearish-тэй нь одоо шастэрсэн. Эн дээр гоё pullback хөдөлгөөн ороод ирсэн байна. Гоё pullback хөдөлгөөн орж ирээд буцаад ирэхэд бол bearish-тэйхэн доошоо буцаад ороод ирсэн байна. За энийг бол ихэд бол би юу шаарсан мэхээр арай эрт шинжилгээ харсан байлаа. За энийг бол ихэд нэг юм хөө triangle pattern үүсэж байгаа. Доошоос төрх юм байна гэж таамаг гаргасан бол за энэ маань бол энэ resistance zone-ыг маань дэшээс сэтрээд за зэрэгтэй бол энэ trend line-ыг дэшээ нь копитэ тавьдсан байгаа шүү. За ингээд харвал ерөнхийдөө бол USDT dominance бол доошоогоо буюу за ингээд импульсын тоолч энэ импульс энд орж ирсэн. Тэгэхээр дахиад нэг ийшээ унах боломжтой харагч энэ. За ингээ харвал та нэг иймэрхүү дааны correction орж ирсэн. За энэ нэг багцрын correction. Тэгэхээр одоо энд нэг иймэрхүү correction орж ирж байгаа юм байна. За тэгэхээр энэ маа нэг энд дэ. Миний бодлоор бол ингээч яваад ташас стримэн даксэн тамагтай болно. Тэгэхээр энийг харчээ. Нэг харж агаад дот энд ингээс сэрүүлэг тавьчнаа гэсэн үг. Сэрүүлэг таашлуулаад тавьчих. За энэ маань ерөөдөө доошоо ингэж яваад доошоо сэтрэх юм бол энд сэрүүлэг дуурах нь байна. Тэгэхээр энэ маань доошоо сэтрлээ гэсэн мессежийг надад өгөх юм бол за энэ дээр эдгээр перуд дээр буцаага сайхан дэшигэ лонг арилжаа хийхэд бол давхар батлахаа болж өгөх юм байна да. За тэгэхээр ингэхдээ энэ хөдөлгөөнийг илүүтэйгээр хүлээе. За тэгээд бас одоо яг ямар coin худалдаж авах вэ? Ямар coin төрөнг оруулалт хийх вэ гэж портфолио бүрдүүлье гэж бодож байгаа хүмүүс байвал ерхэд бол миний зүгээр санал болгох зүйл хэм бол за AI дээр одоо суурилсан coin-ууд байна. За Nvidia-гийн хувьцаа өсөд байгаа. За тайлбар мэдэн тунд ажиг гарцсан. За ерхэд түн талбуудаа AI буюу за хэмэл оюухан дээр суурилсан coin-ууд бол тунд ажиг өсөлттэй байгаа. За дээр нь render гэдэг coin бол бас сайн болж байх магадaltaй юм байна ла. За дээр нь Ethereum-ийнхаа ETF батлагдсан учраас Ethereum Layer 2 төслүүдэд Google дээрээ сайжгаа нэг 10 гаруй төсөл байгаа. Одоо ерхэд бол нэлээд арилжаалагдаад дайжгүй нэрүүдтэй яваа. Тэгэхээр тэр coin-уудаас илүүтэйгээр цуглуулвал бас дайжгүй байх. За тэгээ мэдээж coin market cap руу орж аваад за мэдээж топ-удаас хөрөнгө оруулалт хийгээд илүү урт хугацаанд барьаа бол дайжгүй байх гэж бодож байна. За ерхэд бол одоо altcoin нь бол нэлээд дайжгүй өсөлтийн үлгэн орж иж магадгүй гэсэн
хувийн зүгээс бол таамаг бол байна. За ерхдөө ингээд энэ дугаараа дуусгая. Арилжааны оролтын төлөвлөгөө гэвэл энэ манд доошоос төрчих юм бол за ерхдөө бол дэшигээ лонг арилжаа жоох свинг маягтай арилжаа хийнэ гэсэн ийм бодолтой. За ингээд энэ дугаараа ингээд дуусгая. Дараа 7 хоногоос ерхдөө бол жижиг койнууд дээрээ за дараагийн апдейтуудаа хийгээд дахиад баг цагаар нь шилжүүлгээ явуу. Тэгээд доор бас коммент бичээд ямар ямар койн дээр шинжилгээ хийх вэ гэдгээ бичээд өгөөрэй. За ингээд дугаараа дуусгая, баярлалаа. Баяр таа.